Бано. Бан сайн байна уу? Алтан чимэг их чимэн болоо. Тийм байна. Энэ сайхан өдрийн мэндийг мөн дээр нь хороо дэлхийдэр хүн болон мэндэлсний баярт мөч төрсөн өдрийн баярын мэндийг танд хүргэе. За баярлалаа. Яг одоо би тантай онлайн FM радиогоос утастай мэдчилгээнээс ярьж байна. Мэдчилгээ дамжуулахаар холбогдсон байна. Баярлалаа. Ямар та тэгэхээр утсаа барьжгаад мэдчилгээг хүлээ аван сонсоорой. За энэ хүү мэдчилгээг өнөөдөр төрсөн өдрөнд тохиож байгаа хамгаас хайртай эгч Алтан Чимэг танда төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргье. Үзэсгэлэн гоогороо өрөөгөө чимж үргэлж юм мөнхөд залуу цоглог байгаарэ. Амьдралыг нээдэр зурж аз жаргалын эзэн байгаарэ гэж. Энэ мэдчилгээг дүү ууган жаргал болон түүний гэр бүлийн зүгээс гэж хайгилсан байна. Оо баярлалаа. Хоёр төд маш их баярлалаа. Тий. Тэгчээр их бахархдаг шүү. Тандаа маш их хайртай шүү. Магадгүй уурлуулж гомдоож байсан цаг хугацаа бол бас уучлаарай гэж мэдчилгээ илгээсэн байна. Баярлалаа. Өр нэмгэн сэтгэл нь үлгийн мэтвэлээ. Өөр юмсэг уужмын бүүэм мэтвэлээ. Танан цагаан инээмсэглэлд нь тэнгэр цэлмэж, ташаа тулан тамшаалахт нь үүл мишэдгэ. Жаатайхан жавхатайхан ихч тэнгэр минэ. Жаргалын дээдийг тандаа хүссэн ерөөё. Амжилтын өргөл чүргэн алдах үед урмаар тэтгэж бурмаар тэтгэсэг та минь. Амсхийг чөлөөгөө алжаан суугаад минь учиртайхан харцтай нэтгэл өгдөгсөн. Эгч минь өөрийн гэгээ шиг үргэлж гийж гэрэлтж байгаарай. Хамгийн сайн сайхныг хүсье гэд. Гэрэл чулууны уран бүтээл эгчтэй гэсэн дуугаар өнөөдөр таны баяр зориулсан баярын мэдчилгээ дэвшүүлж байна. Та утсаа барьж байгаад энэ сайхан дууг сэтгэлийн өвсөн амтар хүлээ аван сонсоорой. Чаавэ. За нэг дуу сонсоод эргээд уулзъя тэх үү. За. За тэгье. Төвхөндөө гэгэн аялгаутай хойч үйдээ дурсагдах нэртэй хотол дүмэндээ дандаа буйны цагаан үйлдэй байдаг эгчтэй маш их баярлаа. Хүний хань болсон намлаг нэгэн эгчтэй билээ би. Ал үзэх амьдралд хашир суун томоочсон хариу нөхөөгөө өглөгч нь миний л эгчээ.
Насан турштай хайрлах нандин сайхан ихч надад байдаг юм аа. Намрын навчиг гонтоход минь, намраа бороо шиг цэсрэхэд минь. Бидний гээд ирэх ихч бидэнд байдаг аа. Ямар байгааг минь хараад л ойлгодог. Ядар зүдэрхэд ойлгож хайрладаг юм. Мишэж инех юм нандин бурхан. Бидний биений нэгэхэн хэсэг мөнхөд хайрлах халуун хайр. Манай гэрийн сайхан хөгжин бол та мань юм шүү. Танд төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргье хэмээн хайртай эгч алтан чимэгтэй зориулсан төрсөн өдрийн баярын мэндийг хүргээд дүү ууган жаргал болон түүний гэр бүлийн зүгээс гэж хайглаж байна. Хамтдаа гахалтай нэгэн сайхан мэдчилгээг хүлэн сонсоод өндөрлөж байна. Холон шуудыг ирэх цагаар хүслийн алсад цэцгэл дэлгэрнэ. Хүмүүний заяанд өргөн хүргэж хонгорхон ихч минь энэ л өдөр ирсэн билээ. Энэ хорвогийн аз жаргал хүсье гэж алтан жимг ихчтэй зориулан ууган жаргалын гэр бүлийн зүгээс энэ мэдчилгээг илгээлээ. Ингээд мэдчилгээний эзэн алтан жимг ихчтэй дахин холболтыг үсгэж байна байна уу? Байна. За хойд маш их баярлаа. Миний хоёрт үргэлж насчиг гэрэлтэл цар шиг мандаж яваарай. Үргэлж эвтэй найртай. За тэглэв яах вэ? Тэгээд танд бол танай гэр бүлд хамгийн сайн сайхныг хүсье. Баярлалаа. Өчигдөр сайхан тэмдэглэж өнгөрүүлээрэ. За баярлалаа. Баяртай. Баяртай. За